За, манай Баяр Чавхтангийн хувьд. Миний хувьд бол doggy style. Doggy style. За. Дээрэс нь нэг эмэгтэй нар ардаас тэгээд хөлийг ингээд өргөж байгаа байвал бас их таа. Аа? Эрэгтэй нардаас хөлийг өргөнө гэж шатж юу гэж байгаа юм бэ? Нэг юм охин юм залууг өргөцөө ингээд орж идэх шээс те. Эрэгтэй ардаас эмэгтэйгийнхаа нэг хөлийг өргөж байгаад тийм байвал бас тийм. Аа, эмэгтэйгийнхаа хөлийг өргөж байгаад. А, чи хөлийг өргөх юм уу? Сая юу болчихоо гэж. Араас нь яаж хөлийг өргөх юм бэ? Үзүүлчих юм уу гэж. That's my girl. Гэхдээ одоо яамаар юм бэ? Би үзүүлмээр те бас ярмаар байдаг гэж шах. Би юм үйлдэл хийхгүй байхад яг чи яаж чадаад байгаа юм бэ гэж. Энэ мик өгч даа. Энэ ингээ нэг хөлн заяа. Тэгээ нэг өргөн. Тэгээ нөгөөх нь энэ доороо. Гэтэ андаа араас нь гэдэг байгаа байхгүй юу те? Урдаас нь ингэж өргөх биш, ингэж барьж, ингэж өргөх юм уу, яг мэдгүй яг яаж. Тэгээ яг хүний их юм чимч яг нөх хүний мөч хитэн тийшээ сардгийг бас маш сайн мэдж байгаа ахлаа те. Маяглаад наа чи хугарахгүй гэж шах те. Болдгийн гэж шах те. Би Антом дээрээ бас сайн байсан гэж шах те. Тэгэхээр бас мэрэгжлийн төвшин секстэн гэдэг чинь бас урлаг шүү дээ. Nice.